Огны төлбөр төлөөр цэвэр цэмцгэр орчинд амьдарцгаая. Хөгжилд тэмүүлсэн хан уул дүүр. Хөгжилд тэмүүлсэн хан уул дүүр. Эрхэм үзэгчдээ, хөгжил дэвшил тэмүүлсэн хан уул дүүргийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын түрээр өндөрлөж байна. Жил бүрийн 10 дугаар сарын 29 гэдэг бол нийслэлчүүдийн баяртай бас бахархалтай сайхан өдөр байдаг. Энэ өдөр нийслэлийн иргэн бүр их хотынхоо өнгө үзэмж, сайн сайхан бүхнээр бахархаж, би нийслэлийн иргэн гэж сэтгэл дүүрэн хэлж чаддаг ийм гайхамшигтай өдөр байдаг. Нийслэлийн хан уул дүүргийн иргэн таны оролцоо, дүүргийн бүтээн байгуулалт, дүүргийн сайн сайхан бүхэнтэй ямагт холбоотой байдаг юм. Танд сайн сайхныг хүсье. Нийслэлийн хан уул дүүрэг мөнхөд хөгжин дэвших болтугай. Хөгжилд тэмүүлсэн хан уул дүүрэг.